Хоёр занлыг тууран чимээтэй төргөх эзэн Чингисийн хаан хур дэлхийн уяраас учир Эксүнгийн дэргэдэх уртын дууны шурхайд эвийн хорвоо хайрын жаргасны учир одогшоож нарнаашлуулж орчлон тэж дуудан жаргахаар Монгол хурм өндөр үүдэн өргөж байна. Амархан сайн байцгаана уу? Эрхэм хүндэтэй чи яав, эдгэн садан эрхэмсэг зочдоо та бүгдийнхээ 17 дугаар жамны төмөр хулган жилийн намрын дунд сарын шинийн 17-ны аз жаргал арга хосолсон аргагүй сайхан өдрийн халуун дотны мэндийг өргөн дэвшүүлэн мэндчлэе. Хүнийг авна уу? Түмэн өрөөд жохон өрөөд тэгшилсэн төрийн явцсан таслаг хүмэгийсэн түүх нэгэн сайхан өдөр эрхэм хүндэтэй залуу хосуудынхаа энэ хорвоо дээр хайраар аграгдсан амьдралаа холбосон хамгийн сайхан өдрийнх нь хурмын нүрийг хүлээж авсан та бүгдийг халуун гадагшлтыг сонсъё. Манайхан байна уу? Апан синхросаас тийм болгож аавын алтан голомтоос дагдан тоог хэрлүүлж танхил залуу насныхаа 50 заяа гэрэлтүүлж тэнгэр бурхны таамаг дор наран тоон өргөж байгаа залуу хосуудыгаа аз жаргалын өргөөнөө хамтдаа суудлаасаа хүндэтгэн болж байгаа халуун дотнолд шилтэн дор хамтдан өрн зацраад очлоо. Та бүгдийг суудлаасаа өндийн болж байгаа гүн хүндэтгэлтэй авдаг шилтэн дор өнөөдрийн хөрөн нарийнхан гол эцгийг хамгийн чанга авдаг шилтэн дор өрн заслыг өгдөж байна. Ингээд та бүгдийн өмнө Монгол овогт Ванчиг арслангийн содон даржаа аз жаргалтай үзэлтэн сүрэг бүсгүй борижин овогт Бат жаргалыг хүчин там залуу хосуудын маань хайрыг дагнасан содон даржаагийн эрдэм